За сайн бацхан уу энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийнхөө бичлэгээр IELTS Academic болон IELTS General Training-ийн ялгааг таатайгаа хуваалцах болно. За нэгэн хідэн хүмүүсээс энэ хоёрын ялгааг асуусан байсан. За ингээд энэхүү бичлэгээр хамтдаа ямар ялгаатай, ямар ижил төстэй гэдэг талаар хэдүүлээ олж мэдцгээе. Эдгээр шалгалтууд нь хэн зориулсан шалгалтууд вэ? За энүүгээрээ энэ хоёр шалгалт маань хоорондоо ялгаатай байгаа. Жишээлбэл Academic IELTS маань ихтэй сургууль суралцж байгаа хүмүүст зориулсан бол General Training IELTS нь болохоор цагаачлалын виз хүсэх мөн ажлын виз мэдүүлж байгаа хүмүүс өгдөг одоо шалгалтууд байгаа. За тэгэхээр ямар ялгаатай вэ гэхээр дөрвөн секшн байгаа тийм ээ. Listening, Speaking, Reading, Writing гэдэг. За тэгэхээр Listening, Speaking хоёр секшн маань ямар ч ялгаагүй байгаа. Харин Reading болон Writing секшн маань ижил төстөө талч би бас өөр талч би. За тэгэхээр энэ талаар хэдүүлээ дэлгэрэнгүй цаашаа үздцгээе. За ялгаагүй эсвэл Academic болон General Training хоёулаа адилхан listening section яг адилхан байгаа. За энд юу байх вэ гэхээр дөрвөн хэсгээс бүрдсэн байдаг. Тэгээ хэсэг бүр нь 10 асуулттай. Нийт 40 асуултыг 30 минутын дотор хариулах хэрэгтэй болно. За эхний хоёр хэсэг нь өдөр тутмын харилцаа байдаг. Сүүлийн хоёр хэсэг нь академик орчны харилцаа байдаг. За жишээлбэл эхний хоёр хэсэг дээр нь болохоор хоёр найз уулзж байгаа, хоёр оюутан уулзаад хичээлийн хатлаар ярьдаг ч юм уу те. Илүү одоо энгийн харилцаа яриа байдаг бол сүүлийн хэсэг нь илүү академик төвшний те багш professor student хоёрын хооронд яриа байдаг юм уу? Эсвэл professor ямар нэгэн сэдвийн талаар лекц орох байд юм уу? Ийм ялгаатай байгаа. За дараагийн нэг academic болон general шалгалтын хувьд адилхан те ямар ч ялгаагүй нэг одоо section бол speaking байгаа. За IELTS-ийн ярианы шалгалт яаж явагддаг вэ гэхээр шалгагчтай ганцаарчлан ярьслаг маягаар явагддаг байгаа. Бус шалгалтууд бол илүү компьютер дээр тий recording хийх маягаар явагддаг бол IELTS нь яг бодит хүнтэй ярилцдаг байгаа. За энэ нь бол 3 хэсгээс бүрдэх нь байна. За нийтдээ бол 11-14 минут үргэлжилдэг байгаа. За партнерийн хувьд бол ерөнхий асуултууд байдаг. Тэгээ гэр хаана амьдардаг вэ? Hometown буюу төрсөн тий газар юу вэ? Ажил хийдэг үү, сурдаг үү гэх мэт энгийн асуултуудаар үргэлжилдэг болвол part 2 дээр болохоор тодорхой нэгэн сэдвийг өгдөг байгаа. За тэр сэдвийн талаар 2 минутын турш одоо ярина гэсэн үг. 1 минут бэлдээд 2 минут тасралтгүй ганцаараа ярина гэсэн үг. Тэгээд 2 минут нь дуусахаар шалгаж байгаа хүмүүс маань одоо зогсоогоод дараагийн асуултуудаа үргэлжлүүлэн тавьдаг байгаа. За part 3-ын хувьд бол илүү хийсвэр санааны талаар ярилцдаг. Зөвхөн хувь хүний одоо хувийн туршлага гэхээс илүүтэйгээр илүү одоо complex abstract idea буюу хийсвэр санаануудын тухай ярилцсан. Гэтэ энэ одоо сэдв нь одоо part 2-ийнхөө сэдвтэй уялдаа холбоотойгоор илүү гүнзгийрүүлж асуудаг байгаа. За тэгэхээр reading хэсгийн ялгаа. За нэгдүгээрт бол academic reading болон general reading болохоор хоёулаа ижилхэн бүтцтэй байгаа. Та бүхний харж байгаачлан за 3 хэсгээс бүрдэх нь байна. Хоёулаа 40 асуулттай 60 минутын дор шийх хэрэгтэй. Аа тэгээд мөн адилхан хойшлох тусмаа илүү хүндэрдэг текстүүд маань general reading-ийн хувьд бол хойшлох тусмаа хүндрэхээс гадна текстүүд маань урт болдог. Тэгэхээр ер нь бол шалгалтын ихэнд бол текстүүд маань илүү богинохон жижиг жижиг параграфаас бүрддэг бол хойшлох тусмаа илүү урт дээрэс нь хүнд болж ирнэ гэсэн үг. За тэгэхээр энэ хоёрын ялгаа нь юу вэ гэхээр academic reading дээр бол илүү academic төвшний текстүүд орж ирдэг. За одоо энэ жишээлбэл journal article тэ сэтгүүлийн нийтлэл. Гэтэ энэ нь бол зүгээр одоо entertainment journal биш тэ илүү одоо нэг academic төвшний journal судалгааны талаар ирдэг ч юм уу тэ. Эсвэл одоо шинжлэх ухаан, түүх, нийгэм судлалын талаарх текстүүд илүү орж ирдэг гэсэн. А general reading-ийн хувьд яадаг вэ гэхээр илүү энгийн өдөр тутмын хэв шинжтэй байдаг байна. Жишээлбэл advertisement, тэгээ зар зурчлагаа, тэгэл ажлын тодорхойлолт гих мэт зүйлүүд илүү энгийн амьдрал өдөр тутам таардаг тиймэрхүү текстүүдэд илүү таарна гэсэн үг байна. За writing section-ийн ялгаа юу вэ? За academic writing, general writing хоёр бас бүтцийн хувьд бол адилхан хоёр хэсгээс бүрдэх нь байна. А task 2-ийн хувьд бол хоёулаа адилхан гэсэн үг. Эсээ бичдэг. Доод тал нь 250 үгнээс бүрдсэн эсээ бичнэ. За энэний topic-ууд бол яг адилхан. Task 1-ийн хувьд бол өөр байгаа. Academic writing-ийн хувьд бол task 1 нь report бичих хэрэгтэй. Ямар report бичих вэ гэхээр та бүхний харж байгаа бол bar chart, line graph, pie chart,
table diagram гэсэн одоо энэ мэдээллүүд өгөгдсөн байна. Хүснэгтэд diagram-ууд өгөгдсөн байх нь. Тэгэхээр тэрийг тайлбарлахаас гадна analysis хийх гэсэн үгтэй. Хамгийн өндөр үзүүлэлт нь тэр байна, хамгийн бага нь энэ байна. Тэгэж ерөнхийн хандлага нь юм байна. Цаашдаа өсөж ийн буурж ийн гэдэг юм харьцуулсан тий. Гэх мэтлэн анализ одоо хийж одоо тайлбарладаг мэдээллийг тайлбарладаг бол general writing-ийн хувьд бол task 1 нь захиа бичдэг байна. Гурван өөр төрлийн захиа бичих нь formal буюу албан ёсны, тэгээд хагас албан ёсны, тэгээд албан бус гэсэн ийм гурван төрлийн захиа бичнэ. Жишээлбэл та хэрвээ ямар нэгэн бараа бүтээгдэхүүн худалдаж аваад тэрэндээ сэтгэл хангалуун бус байлаа гэж бодъё те. Тэгэхээр тэрийгэ илэрхийлээд тухайн компани газар луга жагтал өчгөнө. Би ийм юм авсан юм аа гэсэн чинь одоо эвдрэл гэмтэлтэй учраас би ингээд сэтгэл хангалуун бус байгаагаа илэрхийлэх гэсэн юм аа, цаашдаа ийм арга хэмжээ авч өгөөч гэдэг юм уу те, захиа бичдэг гэсэн үг. За ийм ялгаатай байх нь. А энэ хоёрыг хэрхэн дүгндэг талаар хэдүүлээ харцгаа юм те. Listening score гэхээр за listen чинь бол хоёулаа адилхан шүү дээ. Academic болон general training-ийн хувьд бол адилхан listen байдаг. За тэгэхээр энэ таны харж байгаачлан уртлын correct answers гэдэг багны дотор болохоор хідэн зөв хариулт авч ийж ямар одоо band score авах вэ гэдгийг харуулж байгаа хүснэгт байна. За тэгэхээр та бүхэн харж байгаачлан нийт 40 асуултаас 39-с 40 хариулж ийж 9 оноо авах нь байна. 37-аас 38 хариулж ийж 8.5 оноо авах байна гэх мэтчлэн үргэлжлэх нэ. За тэгвэл жишээлбэл reading general гэж байна те. За generally reading яадаг вэ гэхээр 40-с 40 хариулж ийж 9 оноо авах нь байна. 40-с 39 хариулж ийж 8.5 авах байна. За ингэж үргэлжлэх нь. За academic-ийн хувьд reading-ийн хувьд яах вэ гэхээр 40-с 39 зөв хариулж ийж 9 авна. 38-аас 37 зөв хариулж ийж 8.5 авах нь байна. За ингэж хэрвээ reading-ийг жишээлбэл харьцуулаад үзэх юм бол reading general нь болохоор заавал 40-с 40 байж ийж 9 байгаа бол reading academic 40-с 39 буюу 1 алдсан ч гэсэн 9 авах боломжтой гэсэн үг. За тэрний дараагийн 8.5-та хэсгийг харах юм бол 39 зөв хариулж ийж 8.5-ыг reading general дээр авж байгаа бол 38-аас 37 буюу 2-оос 3 алдсан ч гэсэн 8.5-ыг academic reading дээр авах боломжтой байна. За тэгэхээр юунээс юу хэлэх гээд байна гэхээр reading одоо general reading болохоор илүү хялбархан боловч тэ адилхан academic-тэйгээ адилхан оноо авахын тулд илүү олон зөв хариултыг өгөх хэрэгтэй болно гэсэн. Илүү бага алдчих академиктэй адилхан оноо авах боломжтой болно гэсэн үг. За тэгэхээр энэ нь болохоор олон хүмүүс general нь амархан уу academic нь илүү хэцүү юу гэж асуудаг. Тэгэхээр энэхүү бичлэгээр та хэдэд бас хариултыг өгсөн байх гэж бодож байна. Ирж байгаа текстийн хувьд бол academic нь илүү хүнд байдаг. А авах онооны хувьд болохоор амархан тэ илүү амархан сэдв ирж байгаа текст ирж байгаа general reading маань илүү олон одоо зөв хариултыг өгчөж одоо адилхан академиктэйгээ адилхан оноо авна гэсэн үг. Тэгэхээр давуу болно сул талтай байх нь байна. За ингээд энэхүү бичлэгийг мань үзэн та бүгдтэй маш их баярлалаа. Тэгээд асуусан асуултад нь баг ч гэсэн товчхон хариулж чадсан байх гэж найдаж байна. Тэг мэдээж бичлэг мань таалагдсан бол манай YouTube-с subscribe хийхээ мартаа. Ингээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр бай.